Үгүй, би нууцаар нөгөө Аймаг руу аймаг руу гэр лүүгээ явах гээд. Тэгээд нөгөө тийшээ аваад одоо би бас жирэмсэн байсан. Тэгээд тэр үед тэшүүрээ аваад шөнө очиж гулгана. Хүнээс ичээд. За тийм. Тэгээд Туул гол дээр очиж. Тий, Туул гол дээр гулгана. За тэгээ гулгаж явах үедээ би бас Жаргалсайхан танаа ах Мөнхбаатар Дунжи эднэртэй бид нар ч одоо зэрэгцээ гулгаад нөгөө хоёроор хөтлүүлнэ. Аа тийм, Мөнхбаатар хөтлөн, Жагаагүй хөтлөн, хишиг дэлгэр хөтлөн тойрогтой. За нэг тойрогтой бараг 30-аад уучна. За тэгэж гулгаж байгаад тэгээ сурсан. Тэгээд аймгийн аваргаар ороод 3 дугаар эринд орж. А тэр багш болохоор тэр үед нөгөө өөрийнхөө шавь нартаа бас тэшүүрээ зааж өгөө байж байгаа шүү дээ. Аа. А би бол сайн дураараа. Тийм байна. Тэр үед Алтайг тэшүүрээр ингээд нөгөө шөнө очиод нууцаар гулгаж байгаа.